нийтийн албан тушаалтанд үн төлбөргүй эд хөрөнгөх, үйлчлэгээ үзүүлэх болон эрхшилжүүлэх, үүргээс чөлөөлөх, нийтийн албан тушаалтантай хамаарал бүхий этгээдийн тусын тулд эрхээс татгал зах зэрэг бусад хэлбэрийн санхүүгийн үр ашигийг бэлэг гэж ойлгодог. Жишээ нь Сарана нэгэн яамд мэрэгжилтнэр ажилдаг. Тэрээр шин байрны цайллага хийхэд түүний багийн найзууд хүүхдүүдийн өрөөний иж бүрэн тавилга бэлгэлсэн байна. Энэ нь албан үүрэгтэй холбоогүй бэлэг тул Сара авчулна. Гэхдээ гэр бүлийн гишүүн төрөл садангийн хүнээс өгсөн бэлэг биш учраас үнийн дүнг тооцож нэг сарын цалингийн хэмжээнээс хэтэрсэн тул 30 хоногийн дотор мэдээлнэ. Мөн Сарана шийдвэр гарах төвчний албан тушаалтан бол бэлэг авсан этгээдтэй 2 жилийн хугацаанд холбоотой шийдвэр гаргахыг хориглоно. Албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэхтэй холбогдуулан бусдаас бэлэг шууд буюу шууд бусаар авахыг хориглоно. Энэ хуулийн 16-гийн 1-д заасан хориглолтод албан тушаалтанд албан үүрэгтэй нь холбогдлогүй өгсөн бэлэг болон албан үүрэгтэй нь холбогдуулан дипломат журмаар өгсөн бэлэг хамаарахгүй. Тиймээс эмч, багш, цагдаа гээд нийтийн албан тушаалтнууд шан харамж, бэлгэсэлт, мөнгө нэхэх, авах ёсгүй. Төрийн албан хаагчдын ажилдаа үнэт шударга, ёс зүйтэй байдал нь авилгагүй, ашиг сонирхлын зөрчилгүй, ардчилсан нийгмийн үндэс суурь болдог. Тиймээс та тэднийг үүргээ шударгаар биелүүлэхэд бүү саад болоорой.